За, hi guys. Өнөөдөр бүгдээрээ зөндөө олон гоё гоё юм хийх гэж байгаа. Өчигдөр охидуудын баяр, тэгээ би өчигдөр ээждээ гоё гоё бэлгнүүд бэлдээ. За, ээж өчигдөр бүр зөндөө их бэлэг. Тэгээ зөндөө их биш л дээ. Зөндөө их гэлүү. Ээж зөндөө их бэлэг бэлдлүү надаа. <laughs> Тийм гинэ. Би ээжтэй юм бол яг хэдэн бэлэг бэлдлээ. Мартчих. Хэд билээ? Аа тий, хоёр ширхэг. Нэр саначлаа мартаад. За, хамгийн эхэнд өөр. Юу вэ? Юу вэ? Яа, ийм бүр за юу. Ой. Аймар хөөрхөн чи жинхэнэ муур штэ. Даун даун биш. Амар хөөрхөн за. Энэ араас 8. За, одоо өдөр жоохон оноо өгөхөө билээ. Яагаад ингэвэл штэ бүгд нар дандаа оноо өгдөг болохоор шүү. За. Өдрөө яагаад дандаа тэгдэг гэж байгаа штэ. Яагаад ингэвэл бүгдээрээ юу лээ? Аа тий, нөгөө бүгдээрээ оноо өгдөг хүмүүс болохоор штэ. Тэгээ бүгдээрээ одоо жоохон оноо өгөхөө болио. Тэр бүр аймар залхаж байна, ам бүр өвдөж штэ. Одоо ч гэсэн. За, дараагийнхаа. Энийг өдрөө идэхгүй. Яг ингэвэл бүгдээрээ та нар энийг бас мэднэ штэ. Би зөндөө их мэддэг юм аа. юм аа. Дараагийнхан аймар гоё. Аа, аймар хөөрхөн байгаа штэ. Саванга. Жоохон хөтэй саванга. Аа, ямар гоё үнэртэй юм бэ. Үнэр бүр яаж юм бэ? Жижигэрлэж юм бэ? Ямар чих юм? Ямар их налт? Ямар их юм? Яагаад унаад байгаа? Ямар сонин? Йоо, идээд байдаг нас. За. Энэ гоё бүр үнэхээр гоё. Нэг бүр муурнаас ч илүү. Тэгээ дараагийнхан жижирдэг ингээд томордог шүү дээ ингээд. Тэгээ жижирдэг ингээд. Гэм жижиг байгаа шүү дээ. Том. Ингээд томруулж жижигдэг. Хар даа ингээд том байгаа жижиг. Тийм байгастай. Би бол жоохон том болгоно ингээд томорлоо. Аймар гоё гастай. Би юу ч сонсохгүй байна..